뻥뻥뻥 뻥뻥뻥 Well, 자, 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 Plants vs. Zombie юу нэлийн өмнө гарч ирсэн тоглоом, Pop Cap-ийн тоглоом. Тэгээд дуунд дураач. Тэгээд мэдээж бүхэн мэддэг ч гэсэн одоо юу нэг тоглоог айгүй удацсан байгаа байх гэж би бодож байна. Тэгээд дандаа ингээл Jump Force, Midboy, Valorant дүүр янз бүрийн Minecraft гэж явж байгаагаар хажуугаар нэг нэлийн эртний тэг гой дурсамж сэтрээс nostalgic тийм тоглоомуудыг тоглоё гэж бодсон. Тэгээд тэрний тэр тоглоомуудын маань хамгийн ихний сонголт Plants vs. Zombies байлаа. Тэгээд хэлэгийн надад нэлээд сонирхолтой байна гэж найдаж байна. Одоо эхлэе да. Шиш. За, Pop Cap Games төлөвлөж байна. Plants vs. Zombies. Даврамлуудын эсрэг дан байна уу гэсэн. За, консын байшин гэж ш. Зомби нар голомчны цаана байгаа. Одоо энэ туториал явдаг шиг санагдах юм тий. Тэгээ энийг аваад энчээ тавиад тэмүүл одоо зомби нар ингэж нар цуглуулад нэг нар чинь 25 байдаг. Тэгээ одоо хайд нэг тавиад яа яа ингэж яваад. За одоо зомби нар буудах хэвээр яа яа яа. 2 3 4 Хөөргөн тоглоом шүү. Йоо. Yeah. Ер нь нэлээд сонирхолтой байгаа. Сүүлдээ айгүй гоё юм байна тухай. Би бол тоглож дуусгах гэж ирсэн. Гэхдээ яг сторилайны нэг санахгүй байна. Нэлээд жоон байхдаа зүгээр л юугаас мэдэхгүй хэрэг утсан дээр ингээд тоглож байсан. Юун дээр компьютер шин тоглож байсан. Тухайн үед англи хэл бас тийм сайн байсан юм мэдгүй. Одоогоор би бол сториг нэг санахгүй байна. За энэ sunflower gives you additional sun. Нарны энерги өгдөг аа гэсэн үг. За нөлөө олон зомби юм шүү. За гурав болчих. За одоо англич гээд тоглох хэрэгтэй шүү дээ. Одоо нараа 50 бишээ sunflower 50 гот. Sunflower надаа юу гэнэ? Нэг нар өгөхтэй. Жогон байж байгаа шарлаад нар өгдөг яа. Шарлаач. Шарлаач. Яа, ингээ нар өгч байгаа байхгүй. The more sunflowers you have, the faster you can grow plants. Тэ нар цэцэг, sunflower чинь нар цэцэг шүү дээ. Нар цэцэг нар өгдөг. Pretty meaningful. Тэгээ нар цэцэг олон байх тусам илүү их одоо нарны энерги аваад, тэгээ нарны энергиээр илүү их зэвсэг тавьж одоо хамгаалалтаа хийдэг ээ гэж ярьж байна. Ханас ирж байна. За голоос ирж байна. Тэгэл юу нэг давхар та дандаа би нарын цэг тавьчихдаг байсан шүү дээ. Яа, гой тоглоом шай майн хүртэлнийх гой санагдав. За дараагийн зомби доороос ирж байна. Зомбис. Welcome. За ингээл явна шүү дээ. Тэгээд энэ доор нэг юм level progress гэсэн юм яваад байгааз. Энэ толгойн туган дээр ихлээр final wave гэдэг амар олон зомби нар зэрэг дайрдаг. Тэр нь хэдүүлээ бэлдэх хэвээр. Тэр бот нарны цэцгээс нараасаа аваад ингээд P shooter буюу одоо буунараа гэх юм уу та. Буунараа англиний нэгээр тавьсан багт болно. Тэгээс үлдээ хамгаалт өндөртэй зомби нар гарч ирдэг. Өөх гэж хэцүү зомби нар гарч ирдэг. Нарны цэцэг ажилтгүй шөнийн левелүүд гарч ирдэг. Бүрэн усан сан дээр хүртэл левел гарч ирдэг санагдаж байна. Тэгээ юм аа маш гоё тоглоом. Анхны нэг ихний энэ анги жоохон өөртөртэй байж магадгүй. Яг үгүй ямар сонирхол нэг хүрхэг зүгээр зөвхөн ингээд туториал явьж байгаа болохоор харин та нар надад ихтгээр энэ бол тоглоом үнэхээр гоё тоглоом. Энэ тоглоомыг мэдхгүй бол you are not a gamer. Yeah. За final wave.
Одоо ингээд нэлээ олон зомб нар зэрэг дарих хэвээр байна. Дээр. Тэгээд хэрвээ ямар нэгэн байдлаар миний бүх уран бүтээлүүдийг идчих юм бол энэ машин дайрдаг шиг санагдаж байна. Тэгээд уусаа дайрд юм аа. Тэгээд бүх тэр ингээд байгаа зомбиг алдаг. За ингээд final wave-ийн сүүлийн хоёр зомби дуусч байна. За энэ cherry bomb гэдэг баха. Энэ дэлбэрдэг. Шууд ойртон гоо шууд пүнк гэдэг дэлбэрчээ санагдаж. Cherry bomb. Yeah. Blows up all zombies in an area. Тэгээ ингээд тухайн иргэн тойрондоо байгаа зомбиныг шууд пүнк гэдэг дэлбэрээ үнс болгочтой. За. Үнсцгээ тайм шүү дээ. Тэгээ сайн танаар анзаарсан бол толгон дор энийг юм юутай. The fucking machine ямар юм яалт гэдэг үлээ. Cone гэдэг үлээ. Cone та нэг юм улбар шарын малгайтай. Гай байгаа, зомби байгаа. Тэр зомби нь энгийн зомбиноос арай өөх гэж уддаг. Тэр нь одоо хамгаалалт болж орж ирдэг гэсэн. Armor маяг аа. Oh no. Нарагори, give me нар, нарагори, нарагори. За, баярлалаа. P shooter. Brains. Тэр тархи идэх дуртай гарууд. Хэд нарагор одоо доороос баг зомби ирэх баха. Дээр. Нарагоч. Кибинар! Эээ, thank you. Тэр нэг ингэж гүйтэг зомби момби гадард нь штэ. Тэр мэрлэлж гэхэл лай болох гэж бодоод. Тэр юм хушиг байдаг штэ. Тэр нь амар хамгаалт ярддаг. Тэгсний нэг юм squash гэдэг нөхөр өгдөг штэ. Юм сармис билүү тэр нь. Амьрлаа ингэ байж байсан яг хүн нэг дөрвөлжингээ зааруулах гэдэг үү? Үнжээс шууд ингэ бэлцэлцдэг. Тэр утга гарч ирнэ. Амар хөөрхөн тоглоом та нар гүнгөө үзээлээ. За мэдгүй хүмүүс бол би одоо яг гол зорилгыг тайлбарлаж өгье. Энэ зомби нар манай байшин руу ороод миний эзний тархиг идэх гээд байгаа. Тэгээд бид нар тэрийгээ хамгаалахын тулд энэ зомби нарт алдсан. Ургамал тарьж. Нарны энергиэр ингэ энэ дээр байгаа урмлуудаа тавиад зомби нарыг зомби нараас эзнээ хамгаална гэсэн үг. Тэгээ уу дуусах болгонд ингээд зомби нар нь шин ургамал унгаадаг, тарьж болох ургамал. Тэгээ тэрнгээрээ ингээд тоглоо гэсэн. Тэр нь тэгэл өгсөж. За ёо. За хэдүүлээ final wave дээр нэг юу хадгалаа зэрэг. Одоохон дахиад ганцхан нэмээд төрчихөө. Ингээд тал талтай хоёр байх болно заа. Дараа би энэ одоо энэ дэлбэлтийг юм хадгалж харуулъя. За яг final wave дээр хаанч тавьж болно? Ер нь бол доор нь тавьсан багт хүн гэдэг дэлбэрчдэг. Амар cool. Окуул. За одоо энэ зомби үхэхэд final wave ирэх ёстой. Зүг харчихсан. За. За энэ хурчилж. За дарчихсан. Би бэлдсэн байна. За байж байж байж. Хамгийн их зомби байгаа нь хаана вэ? Чи хоёр талд идэлтэл ганцхан идэлтэл үлээ. За жилтэлч. Тэр бүр амар тэлж байгаа хөөс тэгээд 3 игний тэр чигэнд тэлж байгаа хөөс. За энэ чинь өмнө нь яриад байсан хушиг. Энэ нь болохоор хамгаалтын зорилттой. Walnut. Тийм хушиг, walnut чинь хултаг хушиг гэсэн үг. Blocks of zombies and protects your other plants. Бусад урамлалт чинь одоо зомбинороос хашиж хамгаалдаг. Энэ юу ч юу ч чадгүй ингээл зогсоол байдаг. Тэгээд зомбинер нь ийддэг. Ийдэж дуусан дууслаа байгаал байдаг. Тэр оронд нь манайхан устгах хөөс. За ингээд яг тав болж байна да. За одоо ингээл жигэн тоглолт эхэлж байна да. Тэгэд бас юу ядаг? Backyard дээр ургамал ургуулдаг шиг санагдаад байна миний бодлоор. Өөртөө бас нэг ургамал тарьдаг шиг санагдаад байна. Яа, энэ тоглоомч гой тоглоом шүү. My god. Айн хүрсэлтэй нэх гой. Тайвширмаар. Ямш зомбид тоглоом шиг мэддэггүй нэх гой. Айн энэ амар гой тайван бол. Энийг би харуулна за. Дараа. Би юу нэдрийг энэ нэгэнд ингээд тавьчихдаг байсан. Эхний ингээд 3-т нь би дандаа буу 50 удаа. Эсвэл 4-т нь ч юм уу тэгэнгүүт энийг нэрээр надаа ингээд wall-на тавьж тоглодог байсан. Би лав. Яа өндөр wall-на гэж бас байд юм аа. Мэр өндөр.
би та нарт толомоо хэтэрхий спойлдод байгаа шүү. Нэрээ мэдэхгүй хүмүүсээ та нарыг үзсэн гоё. За эсвэл хэснуудад ч байгаа юм. Хэд одоос ирээд байгаа ярих гоё тоглоё. За яг гоё тоглолтод анхаарна. Тэгвэл хамаагүй сонирхолтой. Энэ нэг нэнд нэг юу тавиа да. Бууддаг юм тавиа да. Пишутар. Нара гөрэ, нара гөрэ. Аромлоо та нара гөрэ. За. Энэ ч яг чих байлгүй дээ. Хөөе. За энэ ч урам миний ургамлыг аллаа. Энд ч тавьчих. Одоо энэ ингээ идээд юу ачдах вэ? Дээр идээд байгаас ингээ нам зогсчдаг байхгүй. Ингээл тэгж яг хорон энэ ч ингээ буудчихдаг. Yeah. Код би сэ энэ ургамлаа алдах магадaltaй байсан. Тэгэл одоо яг харж байгаа л оранж юм алгатай хөнгөрч ирсэн газар бууддаг юм аа тав. Аа тэр доор гарч шүү дээ. За одоо ер нь бүх юм дээр тавина. Тэгвэл юу эхэллээ шүү. Аа файнал байв үрлээ. Эй тэр. За нараасан авчлаар болоод. За энэ зомби өгтөл нараасан. За энэ дээр л нэг хүн дутчих гээд юм да. За яг энэ ч нэг wallnut тавиад хэвлээ дэлбэлтгээ болно за. Оо энэ дээр ялч нар ирэх болох байна. Дахиад нэг нарыг өрөө. Нараг очо. Ой, за баярлаа. За тэр. За одоо файнал байх бодохгүй ирэх гэж байна. За ингэж болно шүү харин. Хэвэл ямар тач нэг дэлбэлтгээ ашиглах чинь wallnut ашиглана. Болохгүй бол нэмж бууддаг юм тавьсан чинь. Ой, миний юм идчихгүй сте энэ. Яа за зааш. За. Хэрвээ хоёр давхарсан оранжийн малгатай нөхөр ирвэл тэр энэ дээр нэг юу тавьчих. Walnut тавьчих. Walnut. Зач. Хоёр давхарсан байна уу? А байхгүй юм тий. За дэлбэлхүү. Дэлбэлсэ. Boom. Oh my god. За энэ гай зүгээр ингээл дуусах. А хурц. За. Нэгдүгээр бүлгийн дөрөвдүгээр үеийн хэлээс авсан байна. Let's you dig up a plant to make a room for another plant. За энэ яадаг вэ гэхээр одоо ингээд хитрхийн урд тавьчих. Оо. Ой. За өглөөний минь төрш мэн гэнэ. Намаа галзуу солиото Дэйв гэдэг. Одоо галзуу Дэйв гэж. Галзуу Дэйв гэдэг. Тэгээ чи намайг зур галзуудаа гэж дуудаж байна. Надад чамд нэг сюрприз байна. Гэтэ чи галз юу ачих? Хашаа цэвэрлчих гинэ. Йоо, хурзээ ашиглаад ухчих гинэ. Ингээд ургамлаа буцааж болдог гэсэн үг. Одоо ингээд тарсан ургамлаа арилгаад орон нөр юм тамаар байвал ингээд буцааж болдог гэсэн үг. За, одоо би чам сюрприз барья. Боулинг тоглоно гинэ. Майн хушгаар хушгийг аваад тэгээд за хушгаар одоо боулинг тоглодог байгаа зомби ирдэг баха. Е энэ дэлбэрдэг зомби зэрэг харж байна. Одоо энэ чинь дэлбэр нь улаан пүм. Е ийм хөөрхөн нэг юм уйд хаяа гарч ирдэг. Энэ чинь хоёр оногддаг баха тий. Аа айд иш нэр хурцсан шүү. Ба. За яах. Тэгээ тэр урд явж байгаа ч гэсэн яах вэ? Бра. Бра. За одоо жоохон ойрт болж байгаа ойлгох шүү. За энэ дэш өн. Дэш өд нэг он чинь. Тэгвэл энэ ээ би жоохон даарамшлаа. За энэ нь хоёр ухцсан. За дэлбэлтгэ хадгална. Ээ амжих юм бол. Хадгалч хадгалч зүгээр амжин. Та энэ ингээ алчин. За одоо энэ доош ороод бинг. За гош. Эй, дэлбэлт өгсөн биш. Оо, анзаарсан биш үү? За энэ хоёр хөтсөн ингээ. Оо, найс хүрээ унцлаа. Дээшээ. Оо, за найс нэг малгай унцсан болсоо да. Гурыг алгасч дээ, тийм ээ. Бур. За ер нь бол одоо нэг дэлбэлгийн ишээ явуулах хэрэгтэй байна яа гэдэг.
чинь маш олон хөрлөж ирсэн байна. Яна хэдүүлээ барыг ойжогч байгаа юм биш үү? Дэ бинг банг. Бинг банг. Яна бинг банг. За тэр. За гош гош. Пү нилийн олон гавд ирч шүү. Яна. Хитэв чи дэлбэлгээ би лав энийг нэрээ явуулж бодож байна. Эй чи та эй за шүү шүү хэрэг илчил. Түгэл доолыг ингээ өгөх шít. Тэгээ ийшээ дэлбэлдэг явуулаад тэгвэл наад жоохон. Оо бүр гурав хүчлээ шít. А түгэл энийг дэлбэлж жалаад түгэл ингээр нь ингээ. Бай бай. За а энэ юм хөрхөн. Энд чинь юу илээ төмс үлөө. Тэгээ энэ ингээд ойр тунгууд биш ингээ дээр нь гიშих юм бол дэлбэрчдэг. Potato mine тий одоо төмсөн мин гэсэн үг. Амин хөрхөн. За эй нэг энэ болохоор юу яадаг ингэдэг газар яадаг танарахгүй харнаа. Энд чи энийг давдаг билүү? Дээгүүр нь даваа гарч тийм аа. Амар тантаа. Тэгсээс мангар хурд явдаг. Тийм. Прарарара. Нарара. Пи шутер сүлдэй хой болнаа энэ тоглоом янз. Эй ашгүй 20 дараа гараад ирлээ шүү. Юм чи сайн баггүй юу? Зээ. За нар тавьчих дөө. Илүүдэхгүй шүү дээ. Зээ ингээд за биний чид зүгээр харуул заяа. Энэ ихтэй жоохон удд юм аа гарч ирэх гэж. За амтш нэг будга юм ингээд шүж орлооч. Хаа гадарч юм бэ лөө? Эй, тэр энэ ч гарч ирчихсэн шүү дээ. За биний чид зүгээр нэгээ тарч заяа. Та энэ ч энэ харж байгаа. Тарцсан баа. Энэ гарч гэж бас жоохон удд юм аа урах гэж. О, энэ дор. Үй, энэ дор, энэ дор. Наад дотгаалаар. Ай ураа гарснаара. Одоо ингэ дээр нэг гişгэн хүч дэлбэр. За тэр гарч ийц. Тэр зүгээр дэлбэр өгч нь. Ах тийм ч зүгээр тавьчих дөө. Тэр зүгээр тавихаас хойш. Гарын саллаа. Би. Ой, ой. За одоо энийг ингэч. Энийг ингэж. Энэ давд юм аа. Энэ дээр даваа гарчтай байхгүй юу? Дээр энэ ингэж давдаг байхгүй амир зөв юм. Мухад атлетик зомби спорт чин тамирчин зомби их юм уу та юм дээгүүр нэг удаа давж гардаг тэгэхээр энэ минь хушин мушин дээгүүр даваа гарчдаг байх юм байна зэвүүн гай амир зэвүүн зөө ай чи гарч ирж байна энэ нь өгөөжлөх гэдэг аахгүй тэгэл ингэж байгаа юм сум монстрт болчихж байгаа хэвээр. Заадахгүй файнал овер гэж чинь тийм ээ. Аа зүгээр. Одоо энэ ч нэг миний тавиал, пиш өтер тавиал. Эй, трийг дэлбэрэх гişхээс өмнө алчмаар байна. Манай бууддаг гарууд гял залчааж дэлбэрхээс өмнө гял залчааж дэлбэртэй. Оо, найс. За найс шүү. За файнал овер чинь. За нэг мин хадгалнаа. Чэри бомб. За энэ ашгүй ээ, ашгүй яг давдаг дээр надарсан шүү. За тэнцээ бол дашраараа дэлбэрэх юм бай. Аа чи дэлбэрч. Дэлбэр! Бум! За, ой, хүлдэдэг зомби. За зомби тэнэх чи. Хүлдэдэг оо юу юм бэ? Пи шутер, Snoopy. Shoots frozen peas that damage and slow the enemy. Одоо энэ буддаг юм нь юу юм бэ? Пи гэдэг чинь одоо. За нэг юм уу явчих тоо тэр буддаг юм нь мөсөн. Тэгээ онсон тохиолдолд damage үзүүл ингээ удаашруулдаг гэж байна. Yeah. За эдлээ 20 минут тогсон байна. Тэгээ ер нь өнөөдрийн ангигийн чери дуусхийг гэж бодож байна. Цааш нь
надаа хэрвээ та нар уутартай санагдж байл надаа өнөр ингээсээ хэлээрэй. Би ингээ цаашийн тоглоомыг тоглосон дээрөө эсвэл зүгээр Jump Force Super Meat боё тоглосон дээрөө надаа хэлээрэй. За тэгээд би мэдээж тэр чинь бодолцсон. Тэгээд хэрвээ харин цаашдаа тоглохыг хүсэж байл бас тоглох гэд хэлээрэй. За тэгээд бичлэг мөвсөнд баярлаа. Хэрвээ та лайк болон subscribe дараагүй үздэг бол за лайк ин чирэг үү subscribe дараарай гэж би танаас хүсье. За тэгээд дараа дараагийн бичлэг рүү уулзцгаая. Bye bye. Bong bong bong. La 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 la. La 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 la. La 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 la. Bong bong bong.